Kino. Olan Erik. Aron Naim Doğrenk. Ağab taçın soka. Bayldici olsun mine. Bu ne? Dikte. Doktor demunda jilte. Nogom algatı tanırta. Yürün. Yuvgan bor kolcu. Көнэт өтөө бүтээр улстай хэрэгтэй гэл ингэ явчихсан. Гү энэ талар бүр мэддэх хөөцөчд маршал барий гэж бодож байгаа. Бүр болов ном бичнэ. Та ядаж. Сүгэтэртээ хах яаж нөхөрснө ярьж өгөөч. Шин толлоор 1912 дугаар оны эхээр хожир олонда баг дарга нарын сургууль байгуулагдсан. Тэгээд цэргийн яамны тушаалаар тэнд суралцах 30-аад хүнийг бүгдийг шалгаж авсан юм байна. Тэгээд энэ Шицэн хаан аймгаас 17-8 хүн тэнцсийн дотор сүхөтэй орлоо. Тэгвэл та хоёр ч бүр хуучин засгийн найзууд байна. Тэгвэлгүй яах вэ? Бид тэр чөтөө багтрын сургуульд хамт суралцж байгаас эхлээл орос сургуульснараар ном хичээл заалгаж тэгж ухтаад найзш нөхөлсөөс. Манай сүхч одоо орос хэлэнд сайн. Энэ орос сургуульснартай чөлөөтэй л. Аа тэгээ тэднээсээ үргэлж юм асууж суралцдаг. Тийм, ахвалчдаг юм байсан. Ер нь тэгээд цэргийнхээ эрдэмд тун гарамгай сайн залуу байсан шүү дээ. Гэхдээ найз удаа. Гэхдээ яагаад Сүхбаатаргаг Гойн Баатар гэж нэрлэсэн бэ? А тэр моринд гарамгай болохоор нь бид нар тэгд нэрлсэн юм. Бас орон сургагч нар ч бас тэгдэг байсан. Аха. Манай нар тэгж ярьж байсан. Сүхбаатар газар янчаа шидчихэд морин дээрээс шүрдэг байсан гэж. Тэгэлгүй яах. Одоо нөх янчэнийг даавууд боогоод газар хайчаад л тэгээд мориныхаа хар хутур дунд дагж ухтаал өнийг янчэрийн шүүрнэ. Тэр юусаа ганцхан сүхэл чадна. Тэгээд тэр морины хойгуур, урдуур, буух, хажуу тал руу нүшин шарайх тэр чирээсөө нүдэнд харагдахгүй байтал хий. Тэгээд одоо морины дохион дунд тэр бай бодохтаа онц сайн бод. Алдах гэж байхгүй. За тэгээд цэргийн эрдэмд гарамгаан сай суралцсан юм лээч. 1913 дугаар онд 5 дугаар зэргийн ажинс тоосны отоор шагнасан. Тэгээд 3 жил суралцаад дараа нь Полимоц сумынгийн жагсаалын даргаар томилогдоод ажилласан да. Сүүлд нь бүр дээс цолоор хүртэл шагнаж байсан гэсэн баха. Ер нь зэргийн эрдэмтэд бол зүүрлшгүй гавьяатай. Бог таанта Монгол улстай ач тэр ардын засагтай ач тэр өөр одоо сүүлд ардын засаг тогтсоноос хойш 1922 дугаар онд одоо гурван үндний тоглосын отов бас Зоригт Баатар бээс гэсэн цолоо хүртэл шагнагдсан юм шүү дээ. Тэр цэргийн гавьяг нь үнэлж тэр шагнасан тушаалд нь бүр энэ тухай тодорхой бичигдсэн байдаг. Сайн байгаа гэж хэлээд санааг нь тайван байлгах гэж өглөөд болдог байна. Ээж мэл их хэцүү байдаа хэрэг. Тэглгүй яах вэ? Би завлангийн үдсэн. Аав мань хоригдчихад байхад ямар хэцүү байсан гэж санав. Хизээ бодолж болох гэж бодоход нойр шүрдэггүй байлаа штэ. Ээж яг л тийм. Би ч гэсэн ялгаагүй. Ахыгаа алдчихгүй гэхээс дотор нь харах. Та батрын үйдэг хүн байна да.
тагмараасаа гуйж болдоггүй юм. Ирэх үе ажилтныхаа үг сонсно. Манай дарга нарт мэдлээ байхгүй. Сайн нэгтэл шалгасангүйгээд хэдэн хүний мэдүүлгийг үнслээд тэрэн сайтай хүртэл шууд бооддог болсон цаг шүү. Ямар амар юм бэ? Ингээд бодохоор ахна их л хэцүү юм толбогдлоо та. Чамд л гэж хэлэхэд амин гахан юм болов. Харин чи энэ тухай ээж шүрэг хоёрт амн ээж болохгүй шүү дээ. Би хэлэхгүй. Тэгээд ч надад шүрэг араадах тантай үгүй байх ч. Дэмэл үнэн юм болдно гэж хас үгээр харагдах юм. За за би урт шүрэг бодлоо хэлдэг байна та. Хэлэхгүй хэвч яах вэ? Бол хобскалт хамгийн өнөч хүн хаяа танай ажлыг хийхдээ та их ажилласан хүн хаяа ядансан байна уу та итэва би чамд их баярлалдаг би чиний ажиг хариулна алгаа хаяа танай их сайн хүн манай танай их хүн дэвнэ баа хаяа танай их сайн хаяа Чисанс, би одхгүй. Эн монголын коментарнын ерөнхий зөвлөх болом. Аа, намаг манай додод явдлын ямны ежол сайт хундалдаг. Уа, танай хэсэн, манай танай хэд салава, хэд салава. Одоо сайхан, амархан хэрэгтэй ба. Тэгэд би... Ерөнхий зөвлөх болох юм бол хамгийн туранд чамаг бодам. Алло. Чамаг бодква. Цад номиг бодна. Мамайги там байлава. Би хамгийн дөрөнд хэнийг бодох вэ гэж? Цад номиг бодан. Садама? Ямала гумба. Мусана деголок. Битек. Бутхик чихарна гаку. Содома. Канай, манай тхелва. Падана-далха. Манай. Чагнова. Тие канай тхел. Би арх хүмүүр байна. Уваа, уваа. Хамаа сайхан амлаава. Задными гостках индуло. Аббас чини олон япон тагнул. Эчна хиндуло. Уваа. Би сайхан амармар байна. Амарваа бағданадарға амарма. Эй! Мая та. Ата сайхан амал хэрэгтэй. Жанхуа. Эла, эла. Дагыг амалава. Уходи. Вот так. Сайхан гухан. Сайхан хохан. Тэж бат. Үтхи олж хамгийн амттай л гэж хэлдэг. Манайхан ч одоохон доо энэ л орч.
Таныг харин гинт дуудахар чин сандраад. Энд сандрах юм юу хойд? Би таныг нэг иймэрхүү газар хойлохноо уулзъя гэдэг учиртай. Бай бай ажил дээр авчирч байцаагаад ахаар олон дүмэн чи үгүй юм билэ. Тэгээд олон хүний хил ам гэдэг бол хэцүү шүү дээ. Та надаар ирэлтгүй мэдчихэж байгаа шүү дээ. Дээрэс нь бас улс орны эсэргүү нартай яаж тэмцэж байгааг та мэдчихэж байгаа. Эсэргүү гэдэг бол их ноцтой хэрэг. Чиний галын эргийг нааштай шидчих юмсан гэж би өдрийн бодол шин зүйд болж байна. Танаас ялгаагүй шаналж зовж байна. Тэгэхээр та надад туслахгүй болохгүй. Тэр латин онуудыг хинээс авсан пектрол дээр сонсдог нөгөө юу вэ дээ? Пьянза тэдгэрийг хинээс авсан хинтээ уулздаг хаана очдог бүгдийг мэд хэрэгтэй. Би тэр ном бичгийг хинээс авсан юм мэдэхгүй л дээ. Мэд хэрэгтэй шүрээ. Хэрвээ та энэ бүгдийг надад мэдээд үнэн зөвөр надад хэлчихвэл галын хэргийг нааштай болгоход мөн миний ажилд та тусд юм боллоо л гэсэн үг. Хоёр нэг нүтгэх гэж үсттэй. Яг нөгөө чиний яриад исэн бүсгүй. Гэ бомхоо би чамд хэлж байсан да. Галын хэргийг сайн судлаад ганц ч болов зүвтгэх гогцоо олоодхоо гэж. Олдох юм байна уу? Ийм л энэ дашгүй. За за чи явда. Оо байж байгаа юм уу? Цаа чи балдаа нүлээн согтчихсан байх. Чи гэрт нь хөргөж өгөхгүй болохгүй шүү. Мэдлээ. Тэгэхээр шүү дээ. Хоёлаа энэ хэргийгээ дуустал. Хүссэн хүсээгүй. Зуралтгал болох нь. Oh, yeah.